Сайн байцгаана уу, мань чинь байжлаа. Тэгээд бичлэг рүүгээ орцгооё. За. Одоо энийг яаж хүмүүс хийдэг гэж асуугаад байсан. Энийг ингэдэг. Одоо ингээд яг одоо гараа ийм байх ёстой. Тэгээд ийм байлгасны дараа ингээд биш ээ. Ингээд ингэнэ за юу. Тэгээд энэ дотроос энэ гурваа ингээд хийгээд тэгээ урагшлуулаад тэгээд дээшээ татангуут нэг ийм дүрс үүсэж байгаа. Тэгээд энийгээ ийм байгаа шүү дээ. Тэгээд энийгээ ингээд эргүүлнэ. Гэхдээ эргүүлэхдээ яг ингэж эргүүлнэ. Ингэхдээ энэнгээр ингээ оруулчих. Тэгээд ингээд тэгээд энэнгээр ингэж татсаа болцсон. Ийм л амархан зүйл. За тэгээ миний бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа, баяртай.